урдчлан сэргийлэх боломжийг эрүүл мэндийн нөтрүүлгээс хүлээн аваарай. Таны эрүүл мэнд таны гарт хүрэх. Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Хэмнэл радио 91.7-оос эрхлэн явуулдаг эргэн бие аврагч эрүүл мэндийн нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. За тэгээд манай студид маань өнөөдрийн чочноор Хаан улсын нэгдсэн эмнэлгийн хүүхдийн хэмж инх хамгийн эмч маань хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу. Танд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За ажил төрөл нь сайн уу? Сайн. За өнөөдрийн хоёулагийн сэдв маань бол гүйсэн булчирхан өрөвсөл буюу хоол өвдөлтийн талаар бол ард иргэдэд эрүүл мэндийн зөвлөгөө өгч байгаа. Тэгээд өнөөдрийн сэдв маань бас маш сайхан сэдв байна. Бас ард иргэд маань ч гэсэн эрүүл мэндийнхаа мэдлэгийг бас улам илүү ихээр нэмэгдүүлээсэ гэж хүсэж байна. Тэгээд манай бол 5 гараг болгон 18 цагаас явдаг эрүүл мэндийн нэвтрүүлэг маань бол ард иргэдийнхээ эрүүл мэндийн боловсролыг улам илүү их батжуулахын төлөө бол зорж ирмэлцдэг. Тэгээд энэхүү нэвтрүүлэгт манаас ажил заваа одоо тий цаг заваа гаргаад манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд маш их баярлаа гэж нийт сонсогч болон үзэгчдийн өмнөөс бас танд талархсан илэрхийлмээр байна. За тэгээд манай одоо нийт сонсогч болон нийт үзэгчтэй хэлэхэд манайх болохоор лайвар цоцож байгаа учраас энэ хамгийн эмчээс маань асуух асуулт байх юм бол асууж болно. Хүүхдийн хөгжлийн талаар бол асуух бол бүрэн боломжтой. Тийм учраас комент хэсэгт та бүхэн маань асуух асуултаа бичээрэй. Тэгээ бас лайк дараад шеэр хийх юм бол бас маш олон хүнд хүрэх боломжтой шүү гэдгийг дахин дахин хэлмээр байна. За хоёлаа ингээд зөвлөгөөнд орцгаая да. За гүйлсэн булчирхай гэдэг нь болохоор залгуурын хоёр хажуу хананд хөмид барилдаг хамгийн том булчирхай. Тэгээ энэ маань ер нь бол нэг талдаа ингээм хамгаалах үүрэгтэй бием хамтыг гадны нэн бактери вирусын халдвараас хамгаалах үүрэгтэй. Тэгээ энэ ямар үед өгддөг вэ гэвэл нь тодорхой хэмжээгээр хүүхдийн дархлаа суларсан үед эсвэл даарах эсвэл хэтрхийг халууцах ч юм уу эсвэл хөөтөн ундаа зарим хэдсний дараа ихэнхтэй тэгэд бас нэг дээрэс нь нөгөө амьсгалын замын халдвар одоо ард иргэдийн хилдэгэр нөгөө том ханиад хүрсний дараа гүйлсэн булчирхай эдэж үр үсэх нь их байдаг. Ихэнхтэй нөгөө цэцэрлэг болон сургуулийн насны хүүхдгөө өвчлөдөг. За тэгээд өвчлсөн үед нь ямар шинж тэмдэг үл ерөнхийдөө бол ихэнхтэй хадандаа ихэнхтэй ер нь бол халуурах шинж тэмдэг илэрнэ. За гайгүй нэг 3 наснаас хүрсэн хүүхдүүд бол ингээд хоолоо өвдөж ингээд хоол ундандаа маш их дургуцдаг. Шингэн юм ууж чадахгүй, уухтаа маш их дургу, хоол ундандаа маш их дургуцдаг. Хамгийн илүү илэрдэг шинж тэмдэг нь бол эдгээр. За одоо ер нь сүүлийн үед бол эмнэлэгт ингээд хандж байгаа хүүхдүүд манд хоол өвдөлттэй одоо гүйлсэн булчирхай өвчлөлт хүүхдүүд хэр их хандж байна вэ? Ер нь бол илбэг бүр ингээд нэрэ хүүхдээс эхлээд 18 настай хүүхд хүртэл маш их ирдэг. Нэрэ хүүхдийн гүйлсэн булчирхай хүртэл өвчлөлдөг. Тэгээ гүйлсэн булчирхай өрөвслийг үүсгдэг үндсэн шалтгаан нь болохоор вирус бас тэр дундаа нэн алгаараа цус задлагч стрептококк бага. Энэ ямар бид нар нэг ямар замаар халдварладаг вэ гэвэл нь ер нь одоо архаг юм халдвартай хүнээс маш их одоо ялангуяа хүүхдэд бол халдварладаг. Тэгэхээр нэг талаас нэг хүнээс нөгөө хүн рүү дамжин гэсэн үг шүү дээ. Энийг нэг талаас хүмүүс нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн ер нь янз бүрийн нөгөө анагаахын юуны мэдээлэл төр гэр бүлийн өвчин гэж бичигдсэн байдсан мэлээ. Тэгээд энэ яагаад ингэдэг вэ гэвэл нь одоо архаг тэр эцгийнх нь ингэдэг цорхоо шүдтэй ч юм уу эсвэл хоол нь өвддөг байх юм бол тэрнээс эцгийнхээс хүүхдэд талдах энэ хамгийн их байдаг. Тэгээд ямар яаж халдвар өөрөө аяг хаалбаг шоз тэгээд дээрээс одоо эцгийнчүүд хүүхдээ амнаасаа хоолоо их өгдөг хэвээр ирнэ. Тэр чинь бас ингээд гүйсэн булчирхай хүүхд гүйсэн булчирхай нүрслэр өвдөх магадлалыг бас нэмэгдүүлээд байдаг. Тэгээд ер нь үндсэн шалтгаан бас дээрээс хүүхдийн амны хөндөд ариун цэврийг бас ингээд зөв яг төрсэн цагаас нь эхлүүлээл хүүхдийн амны хөндөд ариун цэврийг сайх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь цоохоо шүд байх юм бол тэрийг маш сайн шүдний эмчт мэрэгжлийн эмч нарт хандаа тий. Хандаад амны хөндөд шүдний цоохоо шүдний эмчлүүлээд амны хөндөд эрүүл ах хүмүүс сайн сайх хэрэгтэй. Одоо ингээд ийм байдал харагдаад байна шүү дээ. Нөгөө
За яг 6 сараас дээш одоо сартай хүүхдүүдд бол бид бүхэн чинь бол ингээд бантан бол өгч эхэлж байгаа тийм нэмэлт хоол хүүхдүүд бол өгч эхэлж байгаа. Тэр үед бол яг халбаг аяг гээл тэрэнд нь бол ингээд эцэгхийн одоо аяг маягтай холдчиход байгаа тийм. Үнэхээр архаг одоо өрөвсөлтөө эцэгчүүдтэй байгаа юм бол тийм бол өрөвсүүлэх аюултай гэдэг юм тийм. А харин 6 сараас өмнөх одоо сартай хүүхдүүд бол байнга бол их нь бол хөхөрөө хооллоод байгаа шүү дээ. Яг ийм одоо 6 сараас өмнөх сартай хүүхдүүдийн одоо хоол нь одоо өвдөө тэг гүйсэн бурцхан өрөвсөд байх гэдэг маань бол бас нэг том сонин шалтгаан болоод байна шүү дээ. Тэгэхээр энэний үндэс нь болохоор одоо эрүүл эцгийнхээс эрүүл хүүхд гэдэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр хэрвээ одоо ээж аа болгоос өмнө бас ард иргэд бас анхааруулж өгөх нь ядч ил амны хүндийгөө эрүүлжүүлсэн байж байгаа бас хэрэгтэй байгаа хгүй юу? Яг тэгвэл эцгийн хэл юм чи хүүхдээс үнсэн тий. Хайрлан, нэхрэлэн тэгэхээр тэрнтэй холбоотой энэ чинь бас дамжих магадлалтай. Тэгээд сүүлийн үед ээжүүд хүүхдээ маш их нөгөө ихээ суралцуулагчаар хаалдаг болсон. Тэгээд тэрнийг ингээ өгж байгаа амдаа хийгээд ингээ нэг сорсны буцаага хүүхдээ хаамруу ингээ. Тэгээд байхад тэр нөгөө халдвар чин хүүхдэд чин дамж шít. Тэр ч маш их нөлөөлөх хүчин зүйл болдог байхгүй. Одоо сүүлийн үед вирусын амьсгалын замын халдварын нөгөө яг цочмог дэгдэлтийн үед нам хавар намрын үйлрэл, өвлийн үйлрэлд хүүхдүүдийн хоолой маш хэдийлээ өрөвсөд ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ч аюух нөлөөлөх хүчин зүйл болсон. Тэгээд дээрээс нь хүүхдүүдгийн эцэг эхчүүд нөгөө хүүхдэм хитрхих бигнээд байдаг. Энтэй холбоотой хүүхдийг төрсэн цагаас нь ингээд тасалгааны температурд яг ингээл сайхан халуунч биш халууцуулах их сэрүүцүүлэх гэнэ байлгүй. Даарчин гээл ялангуяа хөл хамаг юм юм бүгд хөлс нь гартал нь ингээл үлгэдэл 30-аал ингээд хэснээр өөрөөсөө нэг одоо нэг баярын ослын үеэр ч юм уу эсвэл нэг агаар салхинд гарлаа гэнгүү тэр хүүхэд ингээд гинт ингээл өөр орчин солигдонгууд дасаагүй орчин солигдонгууд хүүхэд янз бүрийн өвчнөр ялангуяа амьсгалын замын халдвар тэрнээсээ бол болоод ингүүлсэн бүлчирхэ улааж өрөвсөх цаашлаад идэлэх магадлал нэгсээд байгаа хгүй. За ингээд гүйсэн бүлчирхэ өрөвслөөр өрөвсчлөө хүүхэд маань өвдөд эхэллээ. Ямар зовир шинж тэмдэглэлэр дэг юм бэ юу? Хамгийн эхлээ халуур нь. Халуур нь за жижиг сартай 6 сар 1 нас хүртэл хүүхдөд би тэгжин гэж хэлж барах чадахгүй шүү дээ. Тэр энэ хүүхдөд ер нь халуураад л гэдэг. Тэгээ за тэрнээс дээш арайны 3 настай болоод ирэх юм болвол нь юу вэ? Хоолоо өвдчихээн гэж хэлж болно. Тэг хоолндоо маш их тур би юм идэж чадахгүй би хоолоо өвдчихээн гэд хоол ундандаа түр идэж чадахгүй болдог. Ер нь энэ гүйсэн бүлчирхэ өрөвслөр өвдсөн үед хөвгт хоолндоо маш их тур үүснэ. Яг үл энэ хоолоо маш хүндөр байгаа болгоод идэж чадахгүй байхгүй. Энэ хоёр шинжил хамгийн эцгэгчүүдийн мэдэх хамгийн том шинж. Тэг бусдын бол эмчтэр хандаад тэрний хандараа илрүүлнэ. Өндөр халуураал хэд хоног явцсан. Тэр нь ингээл нэг зарим үед нэг трийж одоо вирусын гаралтай хоолоо улаалт гэж үзээд байгаа. Бас нэгэн гаралтай гэж стрептококк цус садлагч бэдэ бүл ингээд байгаа. Тэнгуутл энийг нь одоо ялгах тийм боломж байдаг уу? Тий. Амьсгалын замын халдвар аваад зүгээр гүйсэн бүлчирхэ улаана. Нэгэн халдвараар хүндрэх юм бол идэлнэ. Хоёр талд ойлны тэр гүйсэн бүлчирхэн цолцонгод мэдэлнэ. Тэгээд харахад ингээд харагддаг шүү дээ. Ялангуяа тэр стрептококк халдвар бас стафилококк бас байж болно. Тодорхой хэмжээгээр мөөгөнцөр бас байж болно. Тэгээд эдгээр үндсэн шалтгаан нь болж байгаа. Одоо ингээд яг ингээд хоол унгаа ингээд эдэлчлээ. Хүүхдүүд ингээд хоол унгаа ингээд эдэлээд нилээ өрөвсөөд ингээд явж байгаа. Тэнгуут л тэр одоо хүүхд чинь хоолноосоо гарч чагаа. Тэнгуут л яг энэ үед одоо ямар арга хэмжээ авах юм бол одоо эцэгчүүдэд одоо юу зөвлөх вэ? Энэ үед нь өөрсдөө дурм мэдэж янз бүрийн юм өхөөсөө өглөө эмч тандах хэрэгтэй. Хамгийн наазхан л өрхийн эмчтэй тий. Дараа нь ингээд шатлалаараа хүүхдийн эмчтэй ч юм. Тэгээд бүр цайлах юм бол хүүхдийн чих хамар хоолой эмчтэй. Ингээд хандах хэрэгтэй. Хандах хэрэгтэй. Тэг дур мэдэж нөгөө нэг ганц нэг эм өгөөд тэр халууралт юм намдаад идэг. Тэгэл нэг 2-3 хоног өөрсдөө дураараа нэг антидот өгөөл халуун бууруулах юм өгч өснө. Нөгөөх нь ингээд яванда нэг 3 хоног ч юм уу 5 хоногийн дараа халархаа болчингууд үгэн эмийг өхөөлө хайдаг. Энэ маш их цаашдын архагшах юу гинэ юу та амжир хор нөлөө. Тэгэл үй үй гүйсэн бүлчирхэний идэ өвдөл. Тэгэл нэг 3 хоног энэ төтх өгч байгаа бол ингээл хаяал.
ингэж юусоо болохгүй. Өвдсөн үед нь нэгдүгээрт нь хэвтрийн дэглэм сахиулаад халуун бууруулах юм, өвдөлт намда халуун бууруулах юм цагаар өгнө. Хам одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүүхдэд зөвлөж байгаа эмчэн парацетамол шүү дээ. Насныхын тунгаар одоо 3 нас хүртэл хүүхдэд 4 хуваагаад 500 мг тавьдаг гэсэн тийм. 4 хуваагаад 6 цагийн зайтай өгнө. Хамгийн наазах эцэгчүүдийн халуун бууруулах мэддэг юм л парацетамол. Зүгээр л шахмал парацетамол энэ ч ингийн юм тийм. Айл болгоно байж л гэдэг тийм. Тэгэхээр 4 хуваагаад тийм. 6-8 цагийн зайтай өгнө. Тэгээ халуунаа бууруулах эмчилгээ хийлээ. Эмчтэй хандан тэр эмч ямар антибиотик бичиж өгнө тэрийг яг одоо 8 цагийн антибиотикийг уугаарай гэж хэлэх юм бол одоо ихэнхдээ л юу яадаг? Пенициллиний бүлгийн антибиотик хэрэгтэй байхгүй. Тэнд нь одоо амцлын баа тий амгөхлийн сүүлийн үед пилмоксин гэдэг хүүхэд төрүүлсэн уусдаг шамлууд гарсан. Одоо эцэгчүүд сайн мэддэг нь бол сайжруулсан амгөхлийн гэдэг нэрээр. Тэгэхээр тэр эмийг дураараа гэрээрээ ерөөс хэрэглэхгүй эмчэд заавал очиж хандаж эмчийн заавраар яг хүүхдийнхаа насанд нь төрсөн донгаар тэгээд 6 цагийн зай тавих юм уу 8 цагийн зай тавих юм уу тэр эмч өөрөө тарлах байхгүй. Тэгээд тэр энийгэнт антибиотик ууж эхэлсэн л 7 хоног 10 хоног одоо ер нь бол 10 хоног энэ стандарт эмчилгээний хоног яг 10 хоног 8 цагийн зай та 10 хоног уулаа. За ингээд 8 цагийн зай та 10 хоног уугаад халан буурлах юм 10 хоног уунад гэж байхгүй шүү дээ. 2 хоног л уунад. Тэгээ угаасаа энэ эмчилгээний антибиотикийн эмчилгээний чинь үр дүн гараад ирэх юм талралт нь намдна. За тэгээ шингийн мас цаавуулна. Амар нь баян шингийн хоолн дандаа хагас шингэн хоол байна. Бандан, харшул, зутна тийм ээ. Зажлахгүйгээр зэлгэдэг. Тэр хоолооны өвдөлтийг сэдрэхгүйгээр ингээд идэх боломжтой тийм хоол байх хэрэгтэй. Ер нь одоо ингээд заа ингээд гүйлс мөлчрхагаар ингээд өвдчихлөө. Эмчилгээгээ сайн ингээд эцэгчүүд маань ингээд дур мэдэн юм хэрэглээл гэдэг штеп. Тэнгуутлаа дур мэдээ одоо жишээлбэл 5 хоног одоо нийт 10 хоног антибиотик өгөх юм бол тэр антибиотик ингээд уухгүйгээр ингээд одоо нэг 5 хоног ч юм уу 3 хоног уугаад хүүхдийн зовөр арилгангууд л хайчдэ штеп. Тэнгуутлаа хоол ундаа ингээд зүгээр болчихлоо. Зүгээр болчихлоо гэж үзэл хайчаад хаяавч. Энэ нь одоо хожуу илрэх хор хөндлөн тэ. Юу гэх юм бол аюултай. Ер нь ал гүйлс мөлчрхаа цорхоо одоо цорхо шүд гэж ирдэг тийм энэ хоёрыг хүмүүс ард иргэд маань эцэг эхчүүд маань ерөөс тоодгүй мага өвчин биш шүдний өвчин болоо тийм өвчин биш гэдэг ч юм уу одоо энээс болж хүн энэ хүүхдэд аюултай амь насанд аюултай юм болохгүй ч гэж бодд юм тийм тэгэхээр энэ маш их аюултай хамгийн аюултай гэж бохоо энэ гүйсэн булчирхан ингээ олон дахин ингээ өвдснээс болоод одоо тэрний үүсгэгч нь цус задлагч стрептококк гэж байна шүү дээ тэрний ялруулж байгаа тэр хорн цус тунгалаг мэдрэлийн системээр дамжаад тэгээд олон удаа өвдсөн байдаг шүү дээ. Дамжаад зүрх тэгээд үеиг тэгээд дээрэсэн бөөрийн нөгөө нэг түүдгэн зэрэгж байгаа тийм тэрийг гэмтээдэг. Тэгэхээр ингээд насан турштай ингээд өвдөх юм өвчтэй бий болдог байхгүй. Тэгэхээр гүйлсэн булчирхаар өвдөж идэлсэн үед эмчит маш сайн хандаад эмчийн заасан эмчилгээ яг хонгоор нь хэрэгтэй. Яс хийхгүй бол тээ. Чиглэх хэрэгтэй. Өвдөх тоолонд нь л ялангуяа идэлж үрвсэх тоолонд нь антибиотик хэрэглэхтэй тэр хизээш нэг 5 хоног хэрэглээл ингээл хаяад ажиллах болохгүй. За ингээд зүрх өвдөж байна, төөр өвдөж байна, үе маань өвдөж байна, бүр онцлогоор өвдөд байгаа шүү дээ. Яг энэ та ингээд зүрхний хам шинжилгээл тэгээ зүрхэн дээр нь одоо ямар одоо тэ эндокард зүрхний одоо доторч ханы гэмтээд байгаа. Зүрхний тэр мэдрэлийн системийг эхлээд гэмтээд юм байна. Тэгээ ингээд ингээд зүрхээр хатгаж өвдө одоо өсвөрийн хөвгтөд ялангуяа тийм зөөрт их ирдэг тий. Тэгээ одоо багт нь ингээд одоо дутуу эмчилснээс бол тэр бүрсэж шүү дээ. Тэр давчтай байн, цээд дүүрээд байн, зүрхээр хатгаж өвдөд байн. Зарим хөвгт толгоо өвдөд байдаг гэд энэ зөөрөд хилдэг тий. Тэгэхээр энэ үед нь энэ архагссан хэл одоо энэ үед болохоор шинжилгээний тийм уучиргүй одоо өөрчлөлт нь их гардггүй. Тэгээд ялангуяа одоо тэрнээс ер нь өвдсөн үед нь болохоор юу яах вэ? Бактериологи шинжилгээ гэдэг юм тэр юунаасаа өгөөд гүйсэн булчирхааныхаа арчилсанаас өгөөд хөөмгүйсэн булчирхааныас өгөөд тэгээд тэрийг яг л зөвөрл нэг лабораторид очихарч ингээ арчаал авна шүү дээ. 3 хоногийн дараа хариу гарна. Ялангуяа гэр бүлэрээ тийм нөгөө юутай байгаа юм бол цорхоо шүдтэй ч юм уу тэгээд хоолоо нь юу өвддөг байх юм бол тэр шинжилгээг ингээ өгчөөд өвдсөн үед нь яг мэдрэг амьдуудыг хэрэглэхгүй тэр илэрсэн энэ дам мэдрэг таарсан антибиотик тэр антибиотик яг 10 хоног хэрэглэн дээ. Тэгэх юм бол тэр зүрх
үе бүрийг гэмтэх магадлал хамаагүй багасна. Үе үеийг гэмтэх үед үеэр өднө. Бүр дамжих юм бол үений хэлбэрэлдэгдэн. За тэгээ бүрийг гэмтэх юм бол нөгөө одоо хүмүүс чинь зарим хүмүүс ард иргэд маань хэлдэг тийм голоо мурлаа нефрит голоо гэдэл тийм. Тэгэхээр тэр маш хавгандаг өвчин тийм. Бас судсыг гэмтэх юм бол нөгөө нэг маскулит өсч олно. Халдвар хашлын хам шинжээрээ тийм. Шалтгаантай судсны ханы өрөсөлх юм тэгж ирдэг тийм. Одоо энэ гүйсэн булчирхай маань одоо хоёул болоо сайн ингээл энэ өвчин ингээд гүйсэн булчирхай нь өвдөх юм бол одоо хүнд одоо ийм хорвоо нөлөө үзүүлээд байна. Дутуу имчилгээ нь бол ийм хорвоо нөлөө үзүүлээд байна гэж ярьж штэ. А яг гүйсэн булчирхай нь бол яг өөрө хүнд ямар хэрэгцээтэй хэрэгтэй юм бэ? Хамгаалах дархлааны хэрэг. Дархлааны хэрэг. Тэр нь бол одоо амьсгалын замын халдвар авлаа гэхэд хамгийн төрүүлж одоо энэ наа нь одоо цаашаа нэвтрүүлэхгүй одоо юу ч гэдэм бэ? Хамгаалах хаалт тий болж ийн гэсэн үг байхгүй юу? Тэр нь эхлээл амьсгалын замын халдвар ангууч хүүхдэн жоохон халуураал нус гоожвол хаалаа нуулаад гэсэн тий. Тэр тэр чинь тэр вирусыг цаашаа явуулахгүй тулд энэ булчирхаж ажиллая гэдэг. Ажиллаад тэр юмнуудыг пак гэл барьж аваад тэгээд дахлааны урлаар ажиллаад устгах хэрэгтэй. Дахлаа сайдаг хүүхдэл тэр заавал антиод улаас үед нь заавал антиод хэрэгтэй. Зүгээр бүлээн шингэн юм уулгаад хоолыг нь зайлуулаад өөрийнх нь дахлааны хуурлаар нь ажиллаа. Халан бууруулах хөвдөлт намдах юм хэрэглээ. Тэгээд зүгээр. За ингээд бүр ингээд имчлэгдэхгүй ингээд бүр ингээд харахшаал ингээд улам их хэдэлэл ингээд ойр ойрхон хэдэлэл яваад байдаг хүүхдүүд байдаг шүү дээ хоолоо нүгдвэл тэгэл нэг юм л бол хоолоо нүгдчихэд байдаг. Тэнгуутл энэ дархлааны биш одоо нэг те бүр өөрийнх нь бие организмд хорон нөлөө хортой ингээд бодис ялгаруулад ингээд хор болоод хуурчдээ шүү дээ. Яг ийм үед нь ямар арга хэмжээ авдаг юм? Ийм үед нь одоо ялангуяа ингээд дэлгэцний цаанаас тэг инг гэж юус хэлж болохгүй. Мэргэшлийн эмчэд хандан чих хамар болоо юмж хүүхдийн эмчэд. Хүүхдийн эмчдсэн цаашлаад магадгүй хэрэгтэй бол хүүхдийн зүрхний эмч рүү гач юм уу? Эрмэтлог, үе холбоосны эмч рүү гач юм уу? Ингээд явуулна тий. Тэгэхээр эцэг эхчүүд маань олон дахин өвдсөн үед нөгөө нэг булчирхай нь бүр ингээд томорсон байж дээ тий. Тэр нь яадаг вэ? Олон дахин өвдөд булчирхай нь эдэн холбогч идээр солигдоод тэгээд ингээд томорчод байгаа юм байна. Бүүр айгүй том болдог. Гэхдээ яг хуу 7 нас хүртэл ер нь физиологийн томрол гэж байдаг. Тэгээд 7-оос дээш нас нэг хүүхэд том байх юм бол энэ томорсон байна гэж үг хэлэх нь. Тэгэхээр энийг бас л чих хам хүүхдийн чих хам роло хүүхдийн эмч хүүхдийн зүрхний эмч гэдэг ингээд дараалалаараа явж үзүүлж ил энэ эмчилгээнийхээ асуулыг шийднэ. Яг хуу ингээд ийм тохиолдлууд гарч ирдэг байхгүй. Одоо ингээд нэг 13 4-тэй хүүхдүүд ч юм уу. Одоо өсвөр насныхаа ингээд гүйсэн булчирхай ингээд бүр эдээсээр давхуулсан. Тэгвэл гүйсэн булчирхай ахуулсан юм чинь одоо хоол ямар ч одоо өвдөхгүй болчихно штэ гэсэн тийм зүйлүүд орж ирээд байдаг. Тэнгуутл хүмүүс нэг тэн дээр нэг буруу өрөөсгөл ойлголттой байдаг. Одоо жишээл гүйсэн булчирхай ахуулчихвал одоо хоолны өвчин ингээд байхгүй болно гэсэн тийм ойлголттой байдаг. Тэгтэл одоо хүүхэйлэн тий хүүхэйлийг дагсан эсгүүд мань улаагаад ингээд өрсөх юм бол бас өрсөх боломжтой шүү дээ. Эний талаар таавсч байгаа. Тэгэхээр тэр нөгөө хамгаал цаашаа юу тэр булчирхай чи яагаад авж ийн гэхээр нөгөө нь хол олон дахин өвдөдөөж холбогч идээр солигдоод тэр ямар ч юм нөгөө цааш эд эрэхтэнд ингээд хэрэггүй болоо гэсэн юм ийл авч хайж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрний юунд дэр байгаа тэр иргэний орчмын эд дахиад амьсгалын замын халдвар нөгөөний эн чин байсаар л байх юм бол дахиад л өвдөн шүү. Тэгэхээр өвцөн үед нь бас л юм нөгөө эмчилгээнийхаа юу гэж юу гараал хин нөгөө төрөө ярьсан шиг эмчилгээнийхаа эмчтэй хандаа. Тэгээд юугаа юм эмчилгээнийхаа асуудлыг шийднэ гэсэн үг байхгүй. За ингээд эрхэм сонсогчдоо бас үзэгчдээ манайх бас лайв бас шууд цацж байгаа учраас та бүхэн бас өөрийнхөө асуух асуултаас бас манай хамгийн эмч анс манад шууд асуух бүрэн боломжтой шүү гэдгийг дахин энэ дундуур бас хэлмээр байна. За тэгээд хоёулаа үргэлжлүүлээд одоо яг энэ одоо энэ гүйс мулчихаа өрөвсөл болон бас нэг өөр ижил төстэй одоо ингээд хоолон улаалт одоо вирусын гаралтай улаалт ингээд ингэж байгаа шүү дээ. Тэнгуутл хүмүүс одоо ингээд вирусын гаралтай байгаа одоо жишээлбэл улаалтыг за хоолон өвдөлттэй юм чинь гээл нөгөө нэг эм өгөөд шууд нэг антибиотик өгөөл хүүхдийн дархлааг унаад байдаг. Энэ дээр та бас нэг хүмүүст бас нэг зөвлөгөө өгөж ингэж болохгүй шүү. Яг энэ үед хоолон улаалт чинь бас дотроо үзээд тухайн эмч үзэн шүү дээ. Үзээд энэ антибиотик хэрэглэхэр юм байна. Энэ антибиотик хэрэглэхгүй ингээд өвдөлт намдаа халуун бууруулах тэгээд дархлаа дэмжих юм эмчилгээндээ
хоол ундаа сайн идэх, хэвтрийн дэглэмээ сайн сахих, сайн асрах юм бол энэ хүүхдийг идэх юм байна гэдгийг тэр тухайн үе үзсэн юм чинь ингээд шийдэх хэрэггүй. Тэгэхээр эцэг эхчүүд за халуурангууд нь за хоолоо л өвцөн, манай хүүхдийн хоолоо байн говддаг юм чи хоолоо л өвцөн гэл тэр ялангуяа нэг нийтлэг хэрэгэлдэг нэг антибиотикийн замбрааг хэрэглэх маш их болоод байгаа хэрэггүй. Тэгэхээр хүүхдэд тэр антибиотикийн замбрааг хэрэглэх маш их хэрэглэх маш их хүүхдийн дархлааг унагдаг. Хүүхдэд хэвлий ходоод гидсэнд байгаа тэр хэвийн бичил үйднүүдэг маш их руусдагдаг. Тэгэхээр хүүхд эргээд дахиад өм хадгуу өөр өвчнөр өвчлөх магадлал нь улам нэмэгдээд гэсэн. Одоо ингээд дархлаа нь ингээд унаад хахаар цааш цааштай ингээд бас л өөр өөр өвчнүүдээр бол илүү их өвдөх магадлал нэмэгдээд байгаа. Тэгэхээр бас л ингээд нэг юм дээрээсээ бас л нэг өвч аваад яваад байна гэдэг чинь бас хэцүү тийм. Тэгэн гутлаа одоо энэ гүйлсэн булчирхаан өрөвслөөсөө болоод энийгээ дутуу имчилнээс болоод цаашдаа ирээдүйд гарах хүндрэлэн тэ зүрхний өвчин, үе мөчний өвчин, бөөрийн өвчин гэдээ хүндрээд явал маш харамсалтай шүү дээ. Яг энэ гүйлсэн булчирхаан өрөвслийн ингээд хэд ингээд ангилдаг ангиллаас нь та хэлж өгөөч. Гүйлсэн гүйлсэн булчирхаан цочмог, архаг гэх хоёр ангилдаг. Цочмог нь болохоор яг өвдөл идэллээ тэ нэг л нэг удаагийн өвдөлт л цочмог гэж хэрэглэж шээ. Дахиад үе үе ингээл олон удаа өвдөд хамбал тэр нь архаг. Архаг гүйлсэн булчирхааны өрөвсөл маань цаашлаа тэр зүрх, бөөр, үеийг гэмтээд байгаа хгүй. Тэгэхээр ингээ хоёр л ангилна. Цочмог, архаг. За хүмүүсээс бас талархал ирсэн байна. Эмчтэй мундаг эмч шүү баярлаа гэж байна. Хоёр эмчтэй маш хэрэгтэй мэдээлэл өгч байгаад маш баярлаа гэж байна. За тэгээ нэг асуулт ирсэн байна. Энэ хоолой мах бамбайн талаар мэдээлэл өгөөч гэдэг. Ялгааг энэ л асууж байгаа юм шиг. Хоолой мах бамбай гэдэг. Одоо чихэлвэл хоолой өвтгөрч ингээд энэ ингээд гүйсэн булчирхаа гэдэг. Шаал хоёр өөр хэрэгтэй. Бамбай булчирхаа маань өөрө дотоод шүрл юм булчирхаа гэдэг. Тусдаа эргэтэн дөрөн тэ. Гүйсэн булчирхаа чинь хөөми залгуурт байдаг. Хамгаалах дархлаа хэрэгтэн. Бамбай үлчирхаж дотоод шүрлийн систем байхгүй юу? Хүний өсөлт хөгжилтэнд нөлөөлдөг тийм. Дааврыг ялгаруулад. Тийм яг зөв. Одоо нөгөө нэг энд хүний асуусан шалтгаан нь болохоор энд дэ одоо нөгөө нэг гүйсэн булчирхай хөшгөр одоо бидний тухлын булчирхай энд дэж очивол ингээл энд чинь нэлээ өвчмөлдсдэг шүү дээ. Тэн гутал бамбаа маань энд бас ингээл архаг хүмүүс ингээл бамбаагаал ярилдаа шүү дээ. Тэр томрлоороо зэрэг болгоо тийм. Бидний сэтэн маань гүйсэн булчирхай болохоор гүйсэн булчирхааныхаа тухай юм. Бамбаа талаар бол тэгээд яалчгүй бамбаа эдэр нь томроод өөрт нь нэлт ингээд мэдрэгч байгаа бол дотоод шүрлийн хэмжээс бол зөүлгөө авах хэрэгтэй тийм ээ. За тэгээд өөр асуултууд. За. Тэгээд гүйсэн булчирхаа ингээд цочмогоор өвдөж идэлсэн үед нөгөө томлогын булчирхаанууд бас томрдог тийм ээ. За хоёулаа дээр нөгөө баахан асуултууд хурж ирээд байна. Хоёулаа асуултуудаа уншаад танаас асуугаа явчих тийм ээ. Хүүхдийн хоол өвлийн үйлрэлт хамгийн их өрөвсдөг тэгээд филомоксин солиптоп хэрэгэлчтэйг ихэвчлэн энэ юмд дарагддаг цаашид яавал дээрвэ хүл нүцгэн явхаар доороосоо дарахаар л хоолоо нүвдөтөх юмаа л гэж. Тэгэхээр амьсгалын замын өвчнөр бас бага өвдүүлэх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь гэр бүлэрээ бид дээр хэлсэнтэй өмнөх өмнөх юмдра гэр бүлэрээ амны хөндөгөө сайхан эрүүлж цорхоо шүттэй аав ээж нь. Тэгээ үйл ялангуяа амьсгалын замын халдварын дэгдэлтэй үед нөгөө амны хөндийн ариун цавэр гэдэг юм дээр нөгөө сод давс, давстаа усаараа сайхан өглөө өрөөдөг зайлатж болно шүү дээ. Тэгээ тэгэхээр анхан тэгээ зуны улиралд ялангуяа хүүхдээ ингээ баг багаар нөгөө тэр хөл нүцг явуулах юм даа дасахгүй. Эхлээд гэр дотроо хөл нүцг нэг тэ зуны улиралд дулаахан биш тэ гадна агарын температур дулаа. За дараа нь ингээ гадна гаргаад бүр хав халуу илсэн дэр бол гიშгүй бас хоол нь идэлж өгдөн. Тэгэхээр ингээд хүн гэдэг амьтан чинь ингээд дасан зогцох чадвар масай те. Тэр баг багаар ингээд дасан агаард гарахтаа ч гэсэн хүүхдээ баг багаар ингээд эхний удаа 5 минут дараагийн удаа 10 минут ч юм уу те. Яг тэр шиг хүүхдээ хөл нүцгэн байлга сургана бүр төрсэн цагаас нь. Хөл жахан Японууд бол баян хүүхдийн хөлийг хүйтэн байлгадаг цаас те. Тэгэхээр сулгачд бас тэгж үү те. Тийм би тэр мэдээллийг бүр ингээд албан ёсны сайд уншчихсан байхгүй. Тэгэхээр тэр маш их ухаантай хүмүүс аахгүй. Тэр хүүхдээ ингээд дасгана. Манай эцэг эхчүүд бас өөрсдөө нэг хүүхдээ өвдөхөөс айхын үн зөв, өвдүүлэхээс айхын зөв. Гэхдээ өвдөхөөс айжнаа гэд хитрхийн ингээд буруу зөрүү арга хэмжээ аваад иж болохгүй те. Тэгэхээр тэр үеийн нөгөө хүмүүс бас байж таар дээр үеийн ард ирэх чинь ингээд хүүхдээ зуны уйлрал бараг хөл нүцгэн байлгадаг тийм.
бидний хүүхдэд сайн юм. Хөдөө хүүхдүүд бол хөл нүцгэн сайхан гүйцэтгэж байна шүү дээ. Тэр чинь маш их сайн байгаа хгүй юу? Бас нэг Монгол ухаан тий. Тэгэхээр хүүхдэд баг багаар л тэр хөл нүцгэн байлгах тэр юм даа тасхна гэсэн үг. Одоо ингээд сая болвол ингээд урдчсан сэргийлэх юмны талаар ярьлаа шүү дээ. Энэ дээр зөвлж хэлэхэд тэр нөгөө нэг над дээр бүр гол анхаарал татаад байгаа зүйл нь хөхүүл хүүхдүүд хоолоо нь ингээд өрсцээ, эдэлцээ ирэхээр тэр бүр ингээд гайхмараа санагдаад байдаг байхгүй. Тэгэхээр тэр эцэг эхчүүдэд бүр сайн зөвлөж хэлэх зүйл байна. Аль би асар. Зүгээрээ зүгээр. Йоо, тэр 0-аас 6 сар хүртэлх хүүхдийн гүйсэн болчих ха эдэлж өрсөн гэдэг бол ёо. Бас дээрээс нөгөө амьсгалын замын халдвараар өвчлүүлэхгүй байх хэрэгтэй. Тэгээд дан хөхөөрөө хааллах хэрэгтэй. Тэгээд дээрээс нь ам хамраас тэр хүүхдийн ам руу ерөөсөө юм хийхгүй байх хэрэгтэй. Тэгэхгүй ялангуяа өгжээ амдаа гэж буцааж идэх би дээрээс нь. Тэр юм дээр маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд гэр бүлэрээ нөгөө бас л эзлэх нь нөгөө гэр бүлийн амны хөндөнд эрүүл ах уу гэдэг юм дээр одоо нэг ээжүүд чинь бас нөгөө нэг хүүхд нөгөө нэг хүүхдээ хөвүүлэхээс өмнө ингээ гараараа эхний хэсгийг нь бас жоохон сааж байгаа төхөлдөө шүү дээ. Тэр үедээ бас гарын ариун цэвэр өдрөө сэргийлж явахгүй бол бас аюултай тийм. За дахиад асуулт ирсэн байна. Миний хоолоо өвдөхөр бол идээлдэгэ. Боломжоор л зайлах юм а. Гэвч багасаа ийм байсан. Одоо үе мөч дагаж өвддөг боллоо. Цаашд одоо яах вэ гэдэг чинь. Одоо нэг тийм олон одоо өвдөд байгаа юм бол яг Энд яг то эмнэлгийн байгууллага нөгөө очир дугаар ихтэй байдаг болохоор хүмүүс бас зарим нь ингээд тэнд очиж очирлахаас ингээд хашраад байд юм шиг. Тэгэхээр та өөрийнхөө эрүүл мэндийн төлөө цаг зав гаргаад яг мэрэгжлийн эмчд одоо энэ ч үеиндээ орсон биз дээ. Тэгэхээр том хүн юм шиг үү? Тийм байна. Том хүн тэгэхээр юу нөгөө үе эрматолог эмч гэж байгаа тийм. 3 дугаар эмнэлэг, 1-р эмнэлэг гэдэг байгаа шүү дээ. Тэр эмч нарт хандаад шинжилгээгээ бүрдүүлээд ямар эмчилгээ хийх вэ гэдэг энэ нэлийн нөгөө зур хоруу архаг болсон. Удаан хугацаар эмчилгээ хийх хэрэгтэй болно гэсэн. Одоо нөгөө нэг удаан хугацаагаар эмчилгээ хийхээр чинь нэг нөгөө нэг пенициллин чи дээр тариулах шаардлагатай болдог. Тэрийг тарих шаардлагатай байна уу? Өөр бас эмчилгээнүүд байгаа шүү дээ. Бас нөгөө шинжилгээгээ сайн өгч жоод яг ямар эмэнд нь одоо тий мэдрэг байна. Тэр мэдрэгийн бас авч жагаад яг тэр чиглэсэн эмчилгээгээ сайн ичих юм бол бас идэхгүй биш идэх идэг нэ. Тийм. За тэгээд манай нийт үзэж байгаа бас нийт сонсож байгаа эцэгчүүд маань бас ер нь бол хоолоо бол жоохон нас ахуулаад бүр хөвшин үндэж гисэн бол өвддөг учраас энэ бид бүхний зөвлөгөөг бас сайтар сонсож хүлээж авч байгаа хаа. Тэгээд асуух асуулт байгаа бол бас хурдхан шиг ингээд коммент хэсэгт бичээд явах юм бол одоо яг мэрэгжлийн эмчнэр байгаа дээр асуугаад авах юм бол та бүхэн бас зөв зөвтэй чиглэсэн мэдээллүүд авах нэ. Тэгээ бас асуултууд бас явуулаасай гэж хүсэж байна. Бас олон хүнд бас лайк хийгээд бас олон хүнд шеэрлээд яваасай гэж хүсэж байна. За тэгээд манай энэ хамгийн эмчт маань бас ард иргэд маань улам ингээд энэ дээр ингээд анхаарах шүү. Яг энэ дээр ингээд та бүхэн маань анхаараарай гэдэг юм. Өвдөхгүй байхын тулд хүүхдээ өвдүүлэхгүй байхын тулд хамгийн эхлээд хүүхдийн дархлаа гэдэг юм маань сайн байх хэрэгтэй. Дархлаагаа сайжруулж яах хэрэг хүмүүс ард иргэдийн маань яадаг юм витамин уулгана гэдэг тэгэхгүй. Витамин бол ууж дархлаа дэмжигдэхгүй. Хүүхдийн дархлааг сайн байлгахын тулд нар усаагаар хоол энэ гур байхтал энийг бүр дэлхийн эрүүл мэндийн байгууллага ингээд зөвлөөд бичсэн байдаг. Тэгэхээр ямар хоол хүүхдэд өгөх үү? Хэдий дагаард гаргах уу? За ус гэдэг нь болохоор нэг хар цай, ясны шүл, шар сүү тий. Тэрийг 7 өнөгт хэд нэг удаа чултгаа оруулаад оруулахтаа болохоор ингэж хүүхдийнхээ ам руу чих рүү ус арахгүй байхаар бусад бүх бие нь ингэж дал тэр нь чинь тэгэхээр яг бүлийн халын өмд хүн ингэж харж судсууд нь өргөсөө. За бүх идэрхний чинь цусан ам сайжрна. Тэгээд хүүхдийн дахлаа дэмжинэ. Тэг гараа дэрэнгүүд нь чад болохоор боломжтой бол сайхан цэгэн массажууд хийж өгч болно. Хурууны үзүүрээс эхлэх тийм хөлийн бол гарын алхууны гарын хуруунуудынхаа тэгээл бүх биед нь сайхан массаж хийж өгөөд дулаах нь онтолно. Усанд орсныхан дараа болохгүй. Усанд орж байгаа үед бол хүүхд таардаг байхгүй. Оруулсныхаа дараа эцгэгчүүд дараад. Тэгээд ханиад хүрсэн үед нь ялгаа манах ханиад хүрснээс хойш ханиад хүрчихэр нь усанд оруулахгүй байсан гэдэг.
гэхээр тэгж болохгүй. Усанд оруулахын дараа сайхан дулаахан хүчээд хоолыг хөдөлөө унтуулах хэрэгтэй. Хүүхдээр нь маш сайн унтуулж сургах юм бол өрөө нэг 9 цагаас гэтэл хүүхд унтаад өглөө 6 7 хүртэлтэй зарим хүүхд 8 хүртэл унтдаг гэдэг. Тэр хүртлэх хөргөн унтчих юм бол сайн унтаад сайн хоол идээд байх юм бол хоолын сайн хөдөлөө шингийн сайн уулгаад байх юм бол хүүхд өөрийнх нь дархлаа байна. Яагаад гэвэл өсөж байгаа организм тийм. Бочин сольцоо маш эрчимтэй өгч байгаа. Хүүхд бол маш сайхан амрах, яг амрах цагтаа яг 22 цагаас өмнө бол унтаад амраад өглөө эрт цайхан босоод тэгээд агаарт гараад ингээд явах юм бол хүүхдийн эрүүл мэндийн асуудал маш сайхан болоо явчдаг. Асуултууд ирээд байна. Хоолоо мах ахуулах нь зөв үү, буруу юу гэдэг ч юм. Тэгээд цааштайгаа ингээд хор хөндөл нь ямар байх вэ гэдэг. Хоолооны мах авах яг ахуулах нь буруу эсвэл ахуулахгүйх нь зөв ч гэдэг юм уу? Ийм бол байхгүй. Яг тэгвэл олон удаа өвдөх юм бол өвдөд байх юм бол тэр чих хамраалаа имжгээд байж тээ. Тэр альч усаад байдаг тийм. Тэр имж үзээд одоо энэ бүгд ингээ холбогч идэр солигдоод ямар ч хэрэггүй байхгүй байх болсон байна гэдэг юм бол авчна гэсэн. За авах авах шаардлагагүй таны эртэнчин байх хэвээр юм байна гэх юм бол тэг байх гэсэн. Байх хэвээр. А тэгэд ирээдүйд гарах одоо ч жишээлбэл хэрэгжээ ингээ хоол амхаа ахуулсан байла гэдэг юм л да. Ингээ дахуулчлаа. Тэгм гол ирээдүйд дахиад хөөмийг зайлгүй энэ хэсгийг өвдүүлэхгүй хандвал бас тэр хүн өөрөө эрүүл мэндийн амны хүнд эрүүл ахаагаа бас бас их хэвээр тийм ээ. Тэгвэл баян одоо энэ ахуулц юм чинь би эм он эм он гэдэг юм уу байхгүй ч тийм. Бас ингээ нөгөө ахуулц юм чинь одоо би энэ өвчнөр үлдэхгүй штэ гэсэн тийм бол байх. А хэрэгжээ ингээд нэг ахуулсан ч гэсэн ирээдүйд одоо жишээлбэл тий зүрхний өвчин үүсэхтэй нөгөө одоо үений холбогч идүүдийг очоод гимтэх энэ асуудал нь одоо байд юм болов байх. Байсаар л байна. Хэвэрэл байсаар байх. Дахиад ахуулсныхан дараа өвдүүлээд авсан ч гэсэн өвдөөд л яг тэр тэр нэгэн ч хор тэр цус тунгалаг аль хэзээ нэвтрээд орчих юм байна. Ингээд явж байгаа байхгүй. Тэгээ нэг бүр чиглсэн бүр нэгт имчилгээ хийхгүй л энэ чинь яг манай Монгол орнд бол яг ингээд гэр бүлийн ингээд өвчин болчиход байгаа байхгүй. Тэгээд яг тулгымц асуудал болоод байгаа. Гэр бүлийн бүр татдгаа битцсэн байна. Тийм болохоор яг хоолны маха ахуулсан ч авал ахуулаагүй ч яг чиглсэн имчилгээгээ зөв авчих юм бол л энэ өвчин маань цаашдаа ингээд үе мөчөнд орохгүй гэсэн бодлого байгаад ямар ч өвчнийг ингээд заасан хоногор нь л имчилгээгээ. Тэг ямар ямиг хэдэн хоног уу гэсэн мэ яг тэрнийгээрээ л уух хэрэгтэй. Тэх юм бол дахих магадлал нь хамаагүй бага байдаг. Аа. Одоо ингээд асуултууд ингээд бөмбөгтөөл байна. Ингээд одоо жишээлбэл амны ам ингээд гэмтэж байна. Одоо жишээлбэл вирусын гаралтай ам гэмтэж байгаа тийм. Ам гэмтэх, тэгээд бас гүйсэн болж байгаа ингээд өрөвсөх. Энийний ялгааг энэ бас хүмүүст нэг хэлж өгөөч. Тэг. Амны салтын өрөвсөл маань бас нөгөө вирусын ялангуяа интервирусын халдвар явагдаж байгаа тийм амны салт хилний гадэд гадаргуу жавж мавжир маш их эмзэглэлтэй тийм цайвар ногоон өнгөртэй шархнууд гардаг тийм тэгээ энэтэй хавсраад гүйсэн булчирхаа бас идэлж өрөвсдөг тэгэхээр энд нэг вирусын халдвар хоёлаа ингээ хавсраад байгаа байхгүй хоёлаа ингээ хавсраа явах чинь гэсэн энэ үед ер нь хүүхдээ эмнэлэгдэл ер нь хүүхдийн эмчнэр бол ийм хүүхдээ хязгаарч буцаахгүй гэрлээ магадгүй тэр эцгийг бид нар энэ эмнэлэгт хэвтэхгүй гэдэг хүсэлтэд гарах юм бол яг бас харилцан ярилцаа зохицуулт юм тиймээс ер нь л ийм болсон хүүхдийн эмчнэр дандаа л эмнэлэгт хэвтэж эмчлүүлдэг тийм ягаад гэвэл энэ хүүхд хоол унд идэж чадахгүй болдог хгүй шингэн юм тийм эцэгчүүд өвдсөн хүүхдэд нөгөө хоол өгөх чадвар маш муу байдаг асаргаа суулгаад гэдэг зүйл асаргаа суулгаанаас бол тэгээ өдөрт зарим нэг их гэрте үлдээж ажилдаа явдаг ч юм уу тийм яг хүн болгоно ажил хийж амьдрна одоо Монгол улсын нийгэмд тийм болохоор эмнэлэгт бид нэр ихэнтэй ер нь бол хэвтүүлдэг. Тэгээд тодорхой хэмжээгээр хордлого тайлах шингэн эмчилгээ тэгээд дээрэс нь антибиотик эмчилгээ хэсэг гадрын эмчилгээнүүд явагдчих. 7 хоног ер нь л 7 хоног гэдэг шүү дээ. Бүгд тэгжээс л гайг болдог. 7 хоног эмнэлэгт амгийн багадаа л 7 хоног. Амны салтын үрс идэх явцсан аяг удаан бид. Мишнад санагддیں۔ Аа за энэ дээр бүр асуучих бас хүүхдийн амд гэмтэх талаар мэдээл зөвлөгөө өгөөч ээ гэсэн байна. За сая яриад бас зөвлөгөө авсан баха гэж бодож байна. За тэгэд яг одоо ингээд өвдчлөө өвдөд ингээд явжрах явцад одоо манай одоо эмнэлэгт энэ нь одоо зарим үед бол бид нар нөгөө нэг амбулатори эмчилгээ гэдэг аа тийм бид нар ингээд эмчилгээ ингээд зөвлөд явуулчих чам. Тэнгуут л яг тэр хүн
одоо жишээлбэл шууд 10 хоног энэ нэмийг уугараа гэд явуулдаг шүү дээ. Бид нар ч ихэвчлэн за 3 хоног уугаад за эмчилгээний үр дүнтэй ах юм бол үргэлжлүүлээд ингэж явдаг. Тэнгууд л энэ дээр та ингэж яг жишээлбэл эцэгчүүд манд яг ийм зөөр илэрх юм бол эмчлэгтэй буцаж ирээрээ. А энэ эмчилгээ нь ингэж явж байхад зүв байх юм бол а тэгээд дахин давтан үзүүлээд үргэлжлүүлэх юм ээ аваараа гэд энэ тал дээр та бас дэлгэрүүл зөвлөгөө өгөөч. Ер нь бол хүүхдийг 2 хоног одоо эхний эмчт надад үзүүлээ тий. Над би үзээд ер нь бол энэ эмчилгээ чи төд хоног хийгдэх хэвээр. Тэрнээс өмнө ялангуяа халууралт намдахгүй. Ялангуяа халууны хэмжээ 39-с 40 хүрч халуурдаг байхгүй ер нь. Гүйсэн булчирхай өрсөлд амны салтын өрсөлд үйлчлэгсэн. Тэгээ энэ халууралт маань хитэн цагийн давтамжтай. Зарим 6 цаг болохгүй 3-аас 4 цаг. Тэгээ 3-аас 4 цаг бол халуураа. Болоод халуураал эсвэл халуун ерөөсө буудаггүй тий. 38-аас доож буухгүй байх, 39-с доош буухгүй байх гэдэг эцэгчүүд ирдэг тий. Тэгэхээр ийм үед энэ эмчилгээ гэрээрээ ер нь хийж болохгүй байна гэдэг эцэгчүүд эмнэлэгтэй хандна гэсэн үг. За тэр хүүхэд магадгүй тэр бидний бич өгсөн эмийг эмчилгээнүүдийг уугаад яг цагаараа уулаа. 2 хоноод халууралт намдлаа. Намдах юм бол ялангуяа өрхийн эмчтэй давтна үзүүлээд эмчилгээгээ өрхийн эмч хаа хэнэлтэнд ингээм эмчилгээгээ үргэлжлүүлээл яг 10 хоног өгсөн бол 10 хоног өгөн гэсэн үг байхгүй. Тэгтээ хяналттай юм байна тийм. А хэрэгжээ ингээд халууралтан зогсохгүй байх юм бол тэрийг бас давтан үзүүлэх хэрэгтэй. Тийм. Ер нь ихэнтэй хэвддэг. Ер нь бол хамаа замраг антибиотик бас сольж болохгүй. Одоо халууралт намдахгүй байх гээл дараачийн амьд гэдэг нь формалид уулгая. Харин тийм одоо ингээд антибиотик ингээд сольж шолоод яг имлэг дээр ирэхтэй нэг баахан юм уутсан ирдэг штеп. Тэр асуудлыг л одоо энэ дээр ингээд гоё зөвлөгөө олгож байна. Тэгэхээр анх үзүүлсэн имч чинь ямар антибиотик бичиж өгсөн, ямар имчилгээ бичиж өгсөн тэр нь халууралтан намдахгүй байх юм бол дараа имлэг дэрлээ. Энэ имч имийг уугаад болохгүй байх гэхээр ер нь бол ихэнх имч нар дахиад та энэ антибиотик уугаад үзэх гэж хэзээ ч бичиж явуулахгүй. Та энэ имчилгээний чинь 2 хоног уусан танай хүүхдээ 3 хоног уусан танай хүүхдийн халууралт намдахгүй ойрхон ойрхон халуураад байгаа маань та имлэгт хэвч имчилүүлснэ гэдэг санал ихэнхтэй тавьдаг тийм. Одоо ингээд яг хоол өвдөлч аягүй хоруу чанартай хүүхдэн нэг юм зумаа идэж чадахгүй аягүй зовиртой болчдаг. Тэрнээсээ болоод нэг хордлох шилт аягүй их ордог, шингэнээ ууж чадахгүй. Эндээс болоод аягүй өндөр халуураад идэв. Өндөр халууралтаас болоод бас нэг бүр ингээд нэг цагаан халууралтай юм бол одоо татах тийм. Өндөр халууралтай халууралтын чадамжаа дийлэхгүй болохоор ингээд татчихдаг аюултай болоод халуунаа буулгах чадахгүй. Тийм. Тэгэхээр энэ дээр бол бид нар ингээд нэг зүйлдэг зүйл бол маш сайн шингэн юм аа сайн үгс шингэн юм аа сайн өгөөд байгаа л тийм гутал нэг уухгүй болохоор эцэгчүүд нь бүр ингээд шантарцсан явж байдаг. Тэрнээс болоод энэ нэг шингэн юм уулах гэдэг зөвлөгөө мань эцэгчүүд их ингийн юм шиг санагдаж байна шүү дээ. Тий. Угаасаа амьдрал дээр бид нар байн гоож идэг юм ийм эмч зөвлөлөөч гэдэг тэр үднээс бас эцэгчүүд ингээд хандлагын тийм байдаг. Тэгэхээр үгүй юм аа халуурсан үед хүүхд чинь ингээд тодорхой нэг хүн халуурхаар ч нэг халуун 1 градусаар нэмэх л амьсгалын доо 5-аар нэмж байгаа шүү дээ. Тэгэхээр амьсгаадаа дахар хүүхэд маш их шингэнэ алддаг хэвгүй. Тэгэхээр халуурс үед нь сайхан хөвтүүлээл толгойд нь жин тавиал амрууг ингээ халуугаар баах баар амрын тусаагаал уулгаа. Тэгээд миний хүү уугаараа эцэг их юм чинь хүүхэд харгад нь шүү дээ. Тэр ингээ уухгүй хүүхэд өвдсөн үед ялангуяа маш их уухгүй хөдлөмөр хэрэгтэй байдаг. Ингээл өдөр шөнөгөө тий. Тэгээ ма тэр уухгүй байж чадах юм бол магадгүй танай хүүхэд эмнэлэгт хөвтөхгүйгээр гэрээрээ нөгөө сайжирч болно. Одоо тэгээд эмнэлэгт үзүүлж бас ингээд явж байгаа бас өөр халдвар өөр вирусын халдвар авах бас нөхцөл нь бүрдээд байгаа тийм ээ. Очилцод сууж хагаад бас өөр гидсний юм зүм авах гэж давхар давхар халдвар бий болох гэж байдаг. За өнөөдөр бас хоолын өвдөлт бол үйлсэн болчихоо өрсөлдөлийн талаар бол манай их хамглан юмч маш сайхан арт эрэгт бол ийм сайхан зөвлөгөө өгч жаад маш их баярлаа. За тэгээ манай Химэл радио 91.7-г сонсоод бас үзэж байгаа нийт үзэгчтэй бас сонсогчтой маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ бид бүхнийг бас дэмжиж бас маш сайн лайк одоо шеэр тэ ингээ хийгээд авах юм бол маш олон хүнд энэ мэдээлэл маань түгж олон хүн бас энэ сайхан мэдээлүүдийг аваасаа гэж хүсэж байгаа. Тийм учраас сайн би бүр одоо ингээд нэвтрүүлэг одоо хийгээд одоо нийт 4-р удаагийн дугаар болж байгаа байхгүй. Тэгээд ер нь хүмүүсээс ингээд сонсоол ингээд би ч одоо өөрөө бол юу хүн бол биш, сэтгүүлч хүн бол биш. Одоо ийм ч хүн байж байгаа. Тэгээд бас ард иргэд дээр эрүүл мэндийн боловсролыг олохын тулд ингээд хичээгээл явж байгаа юм байхгүй. Тэгэхээр ингээд бас хүмүүс маань ингээд маш сайхан ингээд урмын үг хэлээд одоо энийг ингээд цааш нь улам ингээд явуулаарай. Ингээд цааш нь явуулалахыг бодно. Хамгийн гол нь олон хүнд ингээд хүрч чадах юм бол бүр маш гоё явчихж байгаа. Тийм учраас бүр тусгаачлан хэлгээд
бас тэр лайк, шеэр гэдэг юм чинь маш их учиртай юм байлээ шүү. За тэгээд энэ хамгийн эмчтэй маш их баярлаа. Өнөөдөр бас ийм үнэтэй тэг зөвлөмжийг ард иргэд маань хэлсэнд маш их баярлаа. Тэгээд таны ажилд цаашд нь амжилт хүсье. Тэгээд манай нийт сонсогч бол үзэгч зориулаад бас тэ одоо хоёул нэвтрүүлгийн цаг айл хийзин бүр ингээд дуусгах тийш байгаа хандаад явчихжээ. Тэгээд үзэгч маань сонсогчд маань та бас сайхан үгнээсээ хэлээч гэж хэлж байна. Бүх үзэг сонсогчдоо эрүүлэн хийх хүсье. Ялангуяа хүүхд айл бүхний сэргэлэн хүүхд тийм ээ. Бүх төхний эрүүл байгаа сай. Хүүхдээ эрүүл байлгахын тулд эцэгчүүд маань эрүүл мэндийн боловсрал гэдэг маш энгийн. Тэгэхээр энгийн тэр зөвлөмжүүдийг маш амьдрал дээр маш сайн хэрэгжүүлж байгаа сай. Тэгвэл та өөрөө танаа гэр бүл ингээ эрүүл байх боломж ер нь таны гарт байгаа шүү. Барина. За маш их баярлалаа. За тэгээ манай Хэмнэл радио 91.7-оос эрхлэн явуулдаг Иргэн би аврагч эрүүл мэндийн нэвтрүүлэг маань одоо энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд яг өндөрлөхөөс өмнө яг мартах чинь манай суут гээд амралтын газар байдаг. Тэгээд бид бүхний бас манай дээрсэн зочдоо бас бид хөн энэ суут амралтын газарт 30 хөнгөлтөй амрах эрх юм бичиг өгдөг. Тэгээд суут амралтын газар маань болохоор ямар ч арх тамхихгүй орчинтой. Тэгээд маш том зохицолбор спорт заалтай очоод гэр бүлээрээ сайхан амраад спорт заалтанд нь тоглоод маш гоё байгальд нь бас амрах бүрэн боломжийг өгч байгаа мó. Тэгээд хамгийн гол нь гэр бүлээрээ 30% хөнгөлтөй амрах эрх юм бичгийг танд ингээд гаргаж байна. Баярлалаа. За тэгээд тамиг хэрэгэлдгүй надад ээ гоё таалагч байна. Тэгээд бас Иргэн би аврагч гээд осол гимтлээс урчлан сэргийлэх юм яралтай тусламжийн гарын авлага байна. Тэгээд ухаалаг гарын авлага байна. Энэ гарын авлага маань бол ард иргэдэд нөгөө нэг аппликейшнтэй. Тэгээд аппликейшнераа бас ард иргэдэд одоо тий хэрхэн яаж тий осол гимтлийн үед тусламж үзүүлэх талаар бол зааж сургасан юм гарын авлага байна. Энэ гарын авлагыг бас танд галтуулъя. За тэгээд өнөөдөр бас бид хүнтэй хамт байж ийм сайхан үнэтэй зөвлөгөө өгсөн энэ хамгийн эмчтэй баярлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл төр баяртай. Гурт өдөр уулзцгаая.